1 2. За, манайх ороод ирээрээ, ороод ирээрээ. За, өдрийн мэнд ээ, бүгдэнд нь өдрийн мэнд хүргэе. Сайн байцгаана уу? За, Land 300 автомашины маань ээлжит live эхэлж байна. За, бүгдээрээ сайн байцгаана. Өдрийн мэнд. За, хай хай хай, манайхан дуу дүр сонсогдож байна уу? Дуу сонсогдож байна уу? Гоё comment бичээрэй. Дуу муу ямар сонсогдож байна? Яаж сонсогдож байна? Comment бичиж надад хэлээрэй. Та бүхэндээ ээлжит одоо live аа хүргэх гэж байна. За, бүгдээрээ сайн байцгаана уу? Гранд суглааны ээлжит live та бүхэнд хүрэхэд бэлэн болсон байна. За, манайхан гоё ороод ирээрэй. За, тавуулаа сайн байцгаана уу? Бүгдэнд нь өдрийн мэнд хүргэе. За, эд мөнгөний хонжир цуглаа явуулах сангийн яамны зөвшөөрөлтөй Монголын хөрөнгийн биржид бүртгэлтэй Grand Systems-ийн одоо 1 2 1 2. За, дуу сонсогдож байна уу, манайхаа, яаж юм? Та бүхэндээ 30 мянган төгрөгөөр өгөх гэж байгаа Land 300 автомашин. Маш гоё боломж. 30 мянган төгрөгөөр одоо цаг үед бол хийхэд юм хийхэд бас хэцүү болсон. 1 кг махны ч үн хүрэхгүй. За, яг 1 кг мах бол авах бах те. Тийм болсон. Тэгэхээр 30 мянган төгрөгөөр бол та Land 300 автомашиныг одоо өөрийн болгож авах боломжтой. За, тийм болохоор яг одоо live тайгаа ойрхон байгаарай. За, 11,600 суглаа гарсан. За, тэрнээс бол одоо 2300-аас 500, 2500-аас суглаа бол зарагдчихсан байна. За, тийм болохоор манайхан яараарай, 30 мянган төгрөгөөр өөрийн гэсэн гоё одоо төмөр хүлэгтэй, тийм ээ. За, 25 онтой, тэг километртэй, Монголд яваагүй, хаач яваагүй, тийм ээ, мөнх хадаа буюу Toyota-гийн албан ёсны түнш. За, одоо мөнх хадаагаас худалдаж авсан асфальтын саарал өнгөтэй Land 300 автомашин маань бол та бүхэндээ одоо очиход бэлэн болсон байна. За, манайхан сайхан live аа share лээд, түмэнд түгээгээд, за, тэгээд хамтдаа өнөөдөр бол гоё аздангаа тодруулцгаая. Ойрхон одоо аздангаа тодруулах live маань бол тун ойрхон байх болов гэж бодож байна. Тийм болохоор өнөөдөр бол манайхан гоё суглаагаа авъя. Land 300 автомашин таныг хүлээгээд байж байна. Та бүхний минь машин. За, тэгээд цөмөөрөө бол зорилго нэгтэй, нэг зорилготой хүмүүс, сайхан одоо төмөр хөлөг буюу автомашинтай болох гэж байгаа хүмүүсээ. За, тэгээд Land 300-ыг нь бол та бүхэндээ бас ээлжит live аараа зүйлийг харуулъя гэдэг ингээд зориод ирсэн байж байна. За, тэгээ манайхан гоё машина чараад авъя, тийм ээ. За, 2025 оны тэг километртэй. За, мөнх хадаагаас худалдаж авсан гялгар уут бүх юмтайгаа. За, ерөнхийдөө бол энэ машинд бол дутуу юм байхгүй. За, шалавчийг аваад тавьсан, банкын дүүрч гисэн, тэний наалгачихсан, тийм ээ. За, зөв талдаа өрүүлтэй ийм сайхан автомашин бол таныг хүлээж байгаа. Тийм болохоор манайхан гоё суглаандаа идэвхтэй оролцоод 25 оны тэг километртэй Land 300 аваарэ гэж бас та бүхнээсээ хүсэх байна. Оба. За. За, машин дотор нь орж ирээ сууч. За, та бүхнийхээ машиныг өгөх гээд live хийж байна. Ээлжит live маань эхэлж байна. Бүгдэнд нь өдрийн мэнд хүргэе. За, ингээд тавьчих уу. За, тэгэх ингээд тавьчих. За, манайхан гоё share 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 хий. Хамтдаа энэ гоё одоо машиныхаа азтанг маш хурдтай, маш ойрхон тодруулъя. Тийм болохоор гоё. За, тэгээд Grand Systems хувьцаат компани болвол Монголдо албан ёсны зөвшөөрөлтөй үйл ажиллагаа явуулж байгаа компани. Тэгэхээр манайхтай бол одоо та бүхэн судалж үзээд ороход бол ямар ч асуудал байхгүй, баталгаатай. За, дээрэс нь эд мөнгөний хонжил суглаа явуулах зөвшөөрөлтөй, хөрөнгийн биржид бүртгэлтэй ийм газар байгаа. За, тэгээд танд бол 2025 оны тэг километртэй Land 300 автомашиныг бол өгөх гээд бэлтгэсэн байгаа. 30 мянган төгрөгөөр та яг одоо энэ автомашиныг өөрийн болго. Энэ машин бол таны машин. Тэгэхээр мэдээж хэрэг яаж өөрийн болгох вэ гэхээр хоёр аргаар оролцох боломжтой. За, нэг нь бол дансны арга. За, 52 22 14 66 23 гэсэн одоо Grand Systems-ийн албан ёсны данс байгаа. Энэ дансны дугаар руу та нэг суглааны үнэ 30 мянган төгрөгөөр шилжүүлээд гүйлгээний утга дээр нь утасны дугаараа бичээд л энэ машин таних болж байгаамаа. За, мөн одоо Grand Lotto CGMN гэсэн вебсайтаар ороод вебсайтаас та онжуруудын одоо мэдээллүүдийг харж агаад, за, Land 300 байна, Байртай Монголын хоёр өрөө байр байна. Эдгээр одоо хонжурууд дээр оролцоод бас өөрийн болох боломжтой. Ерөөсөө 30 мянган төгрөгөөр та 30 сая төгрөгтэй Land 300-тай, хоёр өрөө байртай болох боломжтой. Мөн одоо 1000 төгрөгийн маань хонжурууд ч гэсэн байна. 1000 төгрөгөөр та суглаа аваад Lexus IS 300 автомашин, за, 1 сая төгрөгийн эзэн iPhone 17 Pro утасны эзэн болох боломжтой байна. Тэгэхээр яг одоо манайхан гой суглаагаа аваад ороод ирээрээ, та бүхэндээ бол мэдээллийг хүргэх гэж байна. За, тэгээд live share лий манайхан. За, live үзэж байгаа хүмүүс маань бүгдээрээ гоё надтай мэндчлэе. Хай хай. За, хэн байна? Та нартай гоё гинтийн бэлэг, гоё surprise уудыг задлая. За, та нартай өгөх гэж байгаа машина бол одоо хөдөлгөөд гаражаас түр гаргаж ирээд, за, live хийж байна. За, доктор Баян live хийхгүйгээр бас өдөр одоо дулаан орж ийн, хавар болж ийн, тийм ээ. Энэ сайхан ирж яваа цаг дээр бол гадаа гоё live хийя гэж бодлоо. За, тэгээд та бүхэндээ гоё машиныг үзүүлье, харуулъя, машина аваарай гэж бас та бүхэндээ хэлэх гээд, суглаагаа аваарай гэж хэлэх гээд. За, ингээд одоо бид бүхэн танд та бүхэнтэйгээ live аараа утсан золгож байна. За, шинэ групп буюу одоо Grand суглаа, Grand Systems, Grand суглаа гэсэн энэхүү 10,000 followers тай энэхүү одоо шинэ бидний бас Facebook page хуудас байгаа, албан ёсны те, энэ дээрээ live хийж байна. Энийгээ жоох идэвхжүүлье. За, эндээсээ болол одоо топ fan үүдэд тодруулъя. За, тэгээд comment бичиж байгаа хүмүүсээ азтан болгож тодруулъя. Share их хийж байгаа хүнээ бас азтан болгож тодруулъя гэж зорж байгаа. Тийм болохоор одоо энэ хүү Facebook page хуудсан дээрээ бол өнөөдөр live хийж байна. За, тэгээд Азийн дондоо итгэе манайха ороод ирээрээ. За, одох. За. За, бүгдэнд нь өдрийн мэнд хүргэе. За, бид бүхэн бол одоо өнөөдөр, за, 3 дахь өдөр буюу лавг гараг, тийм ээ. 3 дугаар сарын 11-ний өдөр та бүхэнтэйгээ live аараа уулзаад, за, тэгээд одоо өнөөдөр бол машина танилцуулах live аа бол явуулах гэж эхлүүлэх гэж байна. За, машины насаагаа цонхын онгоолчихъя. Жохон бөхчөн байна. За. За, манайхан бүгдээрээ сайн байцгаана уу? За, үзэж байгаа 2 3 хүн маань гоё share хийгээд өгөөрэй. За, цөмөөрөө олуула болъё, олуула болъё. За, эд мөнгөний хонжил суглаа явуулах сангийн яамны зөвшөөрөлтөй, Монголын хөрөнгийн биржид бүртгэлтэй Grand Systems-ийн ээлжид та бүхэндээ хүргэж байгаа Land 300 автомашины маань live эхэлж байна. За, энэхүү live аараа та бүхэндээ яах вэ гэхээр мэдээллүүдийг хүргэнэ. За, Land 300 автомашин бол одоо 11600 ширхэг суглаа одоо гарсан. За, тэндээс бол 2600-аад орчим нь бол зарагдсан байна. Тийм болохоор мараахан гоё суглаагаа аваад идэвхтэй ороод ирээ. Цөмөрөө Land 300-а энэ одоо хавар цагт эзэнд нь өгье, тийм ээ. 3 сарда багтаад эзэнд нь өгье. Тийм болохоор 30,000 төгрөгөөр суглаагаа авчих манайхаа. 30,000 төгрөгөөр суглаагаа аваад ороод ир. За, тэгээ суглаа авсан хүмүүс дундаас мэдээж азтан маань тодордог байгаа. За, бүгдэнд нь өдрийн мэнд хүргэе. Land 300 автомашиныг өгөх гээд бэлтгэсэн байж байна. Бүгдээрээ сайхан машиндаа орж ирээд машинаа хараад, тийм ээ, live аараа азаа дуудаад өөрийн болгоод аваарай. За, энэ бол одоо та нарын маань автомашин. Тийм болохоор та бүхний маань дундаа суглаа авсан хүмүүс дундаас бол азтан тодорхой нь ойлгомжтой. За. За, сайхан share share манайхаа мэдээллийг хүргэе. Та нартай мэдээллийг хүргэх гэж Land 300 автомашин яг одоо та бүхэндээ өгөх гэж байгаа. Мөнх хатаагаас худалдаж авсан тэг километртэй 2025 оны Land 300 автомашина гаргаж ирээд та бүхэндээ гоё мэдээллийг хүргэхээр live аа эхлүүлж байна. За, тэгээд асуух зүйл байх юм бол асуугаарай. За, энэхүү Land 300 бол одоо нийтдээ 11600 ширхэг суглаа гарсан байгаа. Түүнээс 2500 орчим зарагдсан байна. Тийм болохоор манайхан ингээд суглаагаа авъя. 30,000 төгрөгөөр. За, зах зээлийн үнэ нь бол одоо 100 гаруй саятай, тийм ээ, байгаа. Энэхүү сайхан одоо машины эзэн болъё. Энэ машиныг өөрийн болгоё. Тийм болохоор манайхаа суглаагаа аваад идэвхтэй ороод ирээрээ. За, тэгээ та бүхэндээ энэхүү суглааг, энэхүү машинаа одоо өгөх гэж байна. Тийм болохоор манайхан идэвхтэй ороод ир, суглаагаа аваад, тийм ээ. Аз ёндоогоор дүүрэн байдаг та бүхний маань машин шүү дээ. Энэ машин бол за, тийм болохоор гоё ороод ирээрээ. Суглаагаа аваарэ гэж бас та бүхнээсээ хүсье. За, дуу дүрс мөрс нь хэр сонсогдож байна. Ерөөсөө comment бичиж байгаа хүн байхгүй болохоор би ганцаараа яриад л байх шиг байна. Comment бичиж байгаа хүн байхгүй байгаад байна. За, like даръя. Like давалгаа явъя. За, гоё 3 4лээ байна. За, тэгээд өөрсдийнхөө одоо дотны найзууддаа, гэр бүлийнхэндээ, хайртай дотны хүмүүст энэ мэдээллийг хүргэхийн тулд гоё цөмөрөө ойр дотныхоо хүмүүсийг гоё найзуудыгаа tag хий, тийм ээ. За, tag лаад, за, мэдээллийг хүргээд, тийм ээ. За, тэгээд Land 300 автомашиныхаа азтан хамтдаа ойрын хугацаанд тодруулах гэж байгаа. Тийм болохоор ерөнхийдөө бол суглаа маань 2500 орчим зарагдчихсан байна. Тийм болохоор одоо яг яарад аваарай. 30,000 төгрөгөөр бол Land 300 автомашинтай та болох гэж байна. Тийм болохоор та бүхний маань бол одоо санаа сэтгэл зорилго нэгтэй хүмүүс болохоор суглаагаа гяс гяс аваад азтан болно гэж бол би бодож байна. Тийм болохоор манайхан гоо суглаагаа аваад ороод ирээрээ. За, тэгээд Land 300 автомашин 2025 оны тэг километртэй мөнх хатаагаас худалдаж авсан, Монголд яваагүй, хаач яваагүй. За, тэгээ энэ машинд бол ерөөсө дутуу юм байхгүй. Зуны одоо дөрвөн дугуй хойд багажинд нь байж ах жишээний, тийм ээ. За, тэгээд тэний наалгацсан шалавчийн тий гоё одоо шалавчийг аваад тавьчихсан байна. Банкын дүүрэн бензинийг хийчихсэн байна, тийм ээ. За, яг хуу асааж нөгөө нэг өндрөөс live дж байгаа болохоор бас жоо нэг шүд бууцсан байна. Одоо би энийг буцаагаад дүүрэх чинь. За, ингээд машиныг нь бол та бүхэндээ өгөх гэж байна. Тийм болохоор манайхан гоё суглаандаа идэвхтэй ороод машин аваарэ гэж бас та бүхэндээ хэлмээр байна. За, энэ сайхан машин, тийм ээ. Албан ёсны одоо Toyota-гийн албан ёсны түнш, тийм ээ. Мөнх хадаагаас худалдаж авсан. За, Land 300 гэдэг энэхүү гоё автомашин бол таныг хүлээж байна. За, тийм болохоор гоё машина аваарай. За, ингээд харуулхад бол ерөөсө хойно ингээд зуны дугуйг нь сайхан бэлдээд хийчихсэн, өвлийн дугуйг нь тавьсан байгаа. Энэ бол та бүхний минь машин шүү дээ, тийм ээ. За, тэгээ шаргал салонтой, сахин суудалтай, арьсан салонтой 2025 онд үйлдвэрлэсэн, 25 онд Монголд орж ирсэн тэг километртэй. За, ийм сайхан машин бол таныг хүлээж байна. Тэгээд манайхан гоё машина аваарай гэж та бүхэндээ хэлэх байна. Тэгэхээр яг одоо суглаагаа сайхан аваад ороод ир, тээ. За, 2500-аад суглаа зарагдчихсан байна. 2500-аад суглаа зарагдчихсан байна. Тийм болохоор ерөнхийдөө бол маш хурдцтай явж байгаа. Тэгээд гоё люктэй. За, тэгээд цонхных нь тэн мэн бүх юмыг наалгачихсан. За, дээрэс нь одоо шалавч моловчийн бүгднгийн сайхан аваад тавьчихсан байгаа. Тийм ээ. За, ийм машин байж байна. Тэгэхээр сайхан орж ирээд машинаах Бүх зүйлийг үзээрэй те. За өвлийн дугуйг нь одоо бол тавьдсан байгаа. За ийм сайхан машин таныг хүлээж байна. 30 мянган төгрөгөөр та өөрийн болох боломжтой. 30 мянган төгрөгөөр өөрийн болох боломжтой Land 300 автомашин. Ерөөсөө маш easy, маш амархан. Та дансны аргаар оролцоод 30 мянган төгрөг илгээгээд энэ машиныг өөрийн болгох боломжтой, тийм ээ. За энэ одоо чи нөгөө нэг хүн амьтан наашаа цаашаа өөрөө орж гарч суух та энэ шалж боловч юм хаа хар болгочих гээд байгаа. Шавар болгочих гээд байгаа. Хэцүү. Одоо ч нөгөө цас мас хайлаад их хэцүү байх юм шүү дээ. За ийм машин байна да. За тэгээ манайхан гой машина үзэж хараад авъя те. Суглаагаа авъя. Аа мэдээж 30 мянган төгрөг гэдэг бол одоо зах зээл дээр бас тэр болгон юм аваад байх боломжгүй те. За 1 кг мах авна. За нэг гурил будаа жоохон жоохон авна гэдэг ч юм уу те. За өдрийн одоо хоолоо идэн те, ажил хийж байгаа хүмүүс маань гадуур хооллож байгаа бол за тэгээд гайгүй хошиг газар очих юм бол нэг тав хоолны үн болцсон. Энэ цаг үед бид бүхэн 30 мянган төгрөгөөр за Land 300 гэдэг энэ сайхан машиныг одоо та өөрийн болгоод аваа гэж та бүхэндээ өгөх гэж байна. За энэ машиныг бол та бүхэн маань өөрийн болгоод ингээд авах боломжтой. За суудлынх нь гялгар мэлгарыг хуулж амжаагүй цоо шинээрээ лүгтэй, тийм ээ. За тэгээд ийм гоё машин таныг хүлээж байна. За бид бүхэн бол ерөөсөө машиных нь тэн мэн бүх юмыг сайхан наалгачихсан байгаа. За тэгээд банкын дүүрэн бензин, банк дүүрэн бензинтэй. За дээрэс нь за өдрийн цагаар live явж байгаа болохоор манайхан бас ажилтаа байж магадгүй. Гэхдээ яг хуу цайны цагийн дайруулад газ одоо ойлгомжтой мэдээллийг та бүхэндээ хүргэчихье гэсэн зорилгоор бол би live-аа эхлүүлсэн байгаа. За тэг километртэй Land 300 та 30 мянган төгрөгөөр яг одоо өөрийн болгох боломжтой байна. Тийм болохоор манайхаа яг одоо суглаагаа аваад ороод ир. За дансны аргаар оролцох боломжтой. За энэхүү одоо live-ийн pin post-н дээр байж байгаа 52 22 14 66 23 гэсэн дансны дугаарт нэг суглааны үн 30 мянган төгрөгийг шилжүүлээд та за энэ машиныг өөрийн болгох боломжтой болж байгаа. За дээрэс нь тийм ээ, дээрэс нь Grand Lotto CGMN гэсэн вебсайтаар зочилж ороод мөн одоо адилхан хонжууруудын мэдээллийг харж авч агаад тэндээсээ та одоо Land 300 автомашиныхаа төлөө өрсөлдөөд энэ машин руугаа 30 мянган төгрөг шилжүүлснээр та өөрийн болгоод энэ машиныг авах боломжтой болж байна. Тэгэхээр Land 300 автомашин бол эзнээ хүлээгээд байж гин, таныг хүлээж байна. Тийм болохоор манайхан яг одоо суглаагаа аваарай. Суглаагаа аваад ороод ир. Азтангаа тодруулахад бол ойрхон хугацаа үлдсэн байна. За 11600 суглаа гарсан бол тэрнээс одоо 2500 гад орчим суглаа маань зарагдчихсан байна. Тэгэхээр манайхан гоё суглаандаа идэвхтэй оролцоод ороод ирээ. За тэгээд машиныг ингээд сайхан гаражаасаа гаргаж ирээд гадаа зогсоолт, тийм ээ. За энэ хорооллын одоо өргөөгийн хүртлийн KFC-гийн зогсоолт бол ийш нь оруулж ирж байгаа гоё live хийж байна. За та бүхэндээ гоё машиныг харуулъя, мэдээллийг өгье, хүргэе гэсэн зорилгоор бол live маань явагдаж шүү. Тэгэхээр манайхан гоё орж ирээд машина өөрийн болгоод аваарэ. За эд мөнгөний хонжир суглаа явуулах зөвшөөрөлтөй хөрөнгийн биржид бүртгэлтэй Grand Systems-ийн ээлжит одоо live, тийм ээ, та бүхэнд одоо хүрж байна. За сайн уу, бүгдэнд нь өдрийн мэнд хүргэе. Алив comment бичиж манайхаа миний дуу муу сонсогдож байгаа юм уу, яаж байгаа хийж байгаа гоё хэлэлдэ ярил та. Энд ч та хоёулахна байгаад ах юм, хоёрхан хүн үзээд ах юм, гоё share хий л та. Би одоо энэхүү Гранд суглаа гэсэн Facebook page хуудасаас топ пэнэ тодруулъя гэж бодож байна. Тийм болохоор эндээсээ би аздангаа тодруулна, comment аздангаа тодруулна, дээрээс нь share хийдэг аздангаа тодруулна, топ пэнэ тодруулна. Энд бол 10,000 дагагчтай манай Гранд Сугалааны одоо бас нэгэн Facebook page хуудас байгаа шүү дээ, тийм ээ. За, энийг одоо дэмжиж, биднийг дэмжиж байгаа бүх хүмүүстээ баярлалаа гэж хэлмээр байна. За, тэгээд асууж тодруулах зүйл байх юм бол асуугаарай. За, бид бүхэн болвол энэхүү машина одоо та бүхэндээ өгье гэж зорьсон байгаа. Тэгэхээр яг одоо манайхан гой сугалаагаа аваад ороод ирээрээ. За, 2025 25 онд тэг километртэй мөнх одоогоос судалж авсан Land 300 автомашин. За, бүх юм нь бэлэн, бүх зүйлийг нь тавьчихсан, шалвчийн тавьсан, банкын дүүрэгдсэн, тийм ээ, люктэй. За, тэгээд өвөл зуны 8 ширхэг дугуйтай ийм сайхан автомашин бол таныг хүлээж байна. Тийм болохоор яг одоо суглаагаа аваад машина өөр юм болгоод аваарай. За, хавар болж байна. Тэгэхээр мэдээж хэрэг өрн дулаан цаг ярьж байгаа энэ цаг мөчид бол манайхан гоё одоо шинэ машинтай, цоо шинэ машинтай болохыг бол хүсэж байгаа байхаа. Тийм болохоор та бүхэндээ 30 мянган төгрөгөөр Land 300 автомашиныг өгөх гэж байгаа шүү. 30 мянган төгрөгөөр Land 300 автомашиныг өгөх гэж байна. Тийм болохоор манайхан гоё орж ирээд суглаагаа аваад ороод ирээрээ. Тэгээд энэ машиныг өөрийн болгоод аваарай гэж бас та бүхэндээ хэлэх байна. За, 2025 оны тэг километртэй Land 300 зах зээлийн үнэ 100 гаруй саятай энэ сайхан одоо машиныг та 30 мянган төгрөгөөр ерөөсөө өөрийн болгоод авах боломжтой. 30 мянган төгрөгөөр та яг одоо өөрийн болгоод авах ийм боломжтой байна. Тэгэхээр яг одоо суглаагаа аваад идэвхтэй сайхан ороод ир цөмөөрөө аз ёндоогоо үзье, азыг дуудъя, тийм ээ. Энэ гоё машиныг яг одоо 30 мянган төгрөгөөр та өөрийн болгоод авах боломжтой шүү гэдгийг танд хэлэх нь зөв байх. За. За, 1 2 хүн, 1 2 хүн, 2-оос 3 хүн, 3-аас 4 хүн гэж ээлжлээд байх шүү. 3-аас 4 хүн гэж ээлжлээд байх шүү. Тэгэхээр ерөнхийдөө бол та бүхэндээ энэ машиныг өгөхөөр зорьсон байгаа. Тийм болохоор машина өөрийн болгоод авъя. Энэ машин бол та бүхний минь машин. Тэгээ мэдээж хэрэг азтай, ёндоотой байгаа, тий. Азтай, ёндоотой байгаа та бүхэндээ өгөхөөр зорж байгаа. Та бүхнийхээ одоо 30 мянган төгрөгөөр Land 300 автомашинтай болно гэдэг бол бас сонин, их сонин, тийм ээ. Ер нь бол аз гэдэг зүйл угаасаа хүн болгоны дэргэд байж байдаг, хажууд нь байж байдаг зүйл болохоор 30 мянган төгрөгөөр энэ сайхан машинтай болно гэдэг бол дэндүү сонин тохиолдол болов гэж би бодож байна. За, тэгээд яг хав Garage Systems гээд манай үндсэн Facebook хуудас маань бол 90 мянган дагагчтай байгаа, 93 мянган дагагчтай. За, би өнөөдөр бол Grand суглаа гээд 10 мянган дагагчтай та бүхнийхээ одоо энэ хүү байгаа групп дээр бол live аа хийж байна. Тэгэхээр магадгүй бас цайны цагаар дамжландууж хийж байгаа болохоор бүгдээрээ ажил төрөлтэй, магадгүй өдрийнхөө lunch цайнд орж байгаа байх. Тийм болохоор бас хүмүүс хараахан их байхгүй байх шиг байна. Асууж тодруулах зүйл байх юм бол та бүхэн маань асуугаарай. Би та бүхэндээ бас ойлгомжтой мэдээллийг өгөөд live аа хадгалчихъя. Тэгээд бас нөхөд үзэж болно, тийм ээ. Тэгээд тэндээсээ аздангууд маань одоо тодорхой боломжтой. Бид бүхэн болвол 11600 ширхэг суглаа гарсан. Тэндээс бол 2500 орчим суглаа маань бол аль хэдийн зарагдчихсан. За, тэгэхээр бол одоо та бүхэн маань яарад суглаагаа аваад гяс дүүргээд ороод ир маш хурдцтай аздангаа тодруулыг 3 сарда багтаад эр зэргийн баяраас өмнө энэхүү одоо автомашины эзэнг тодруулж эр зэргийн баяраар 3 сарын 18-нд нэг сайхан одоо аавд, нэг сайхан ханд, тийм ээ, эр хүнд бол одоо энэ хүү сайхан төмөр хөлгийг гардуулж өгье. Нэр төрийн баталгаа болсон Land 300 автомашин бол одоо таныг хүлээгээд байж байна. 30 мянган төгрөгөөр ерөнхийдөө бол одоо өдрийнхөө цайг, хоолыг гадуур ажиллаж байгаа бол гадуур хоолж байгаа бол тий хоол идэн, за магадгүй нэг кил мах авах, эсвэл одоо нэг 5 ил гуйл 50 ил одоо будаа авах ч гэдэг юм уу, тий, жоохон ногоо могоо авах гэдэг ахуй хэрэглээндээ бол ингэж одоо ашиглаж болно. А гэхдээ та 30 мянган төгрөгөөр яг одоо суглаа авцсанараа өөртөө том хөрөнгө оруулалтыг хийгээд гэр бүлдээ том боломжийг бий болгоод, за та аздан болох юм бол таны цаана хань ижил чинь, үр хүүхэд чинь, мянган мянган хүмүүс баярлна. Цаанаас чинь ах トゥ төрөл төрөсөд гээд хайртай дотны хүмүүс чинь бүгд баярлна. Энэ сайхан машиныг авлаа гэж бодоход та ингээд аз жаргалаар дүүрэн болж магадгүй таны зорилго өөрчлөгдөж, тийм ээ, амьдралын хэвшил өөрчлөгдөж автомашинтай болоод магадгүй энэ машина өөрөө одоо машинтай бол энэ машина зарна уу, бизнесээ хийнэ үү, эсвэл унаа өдөр тутамдаа унаад хэрэглэнэ үү, энэ бол таны дур. Гэхдээ энэ бүх боломжийг та ерөөсөө 30 мянган төгрөгөөр өөртөө бий болгочихж байгаа гэсэн үг. Тийм болохоор магадгүй одоо эр нөхрөө баярлуулъя гэж бодож байгаа бүсгүйчүүд маань байх юм бол сая бүсгүйчүүд одоо олон улсын эмэгтэйчүүдийн баяраар сайхан баярлсан, хандаа баярлсан сэтгэлээ илэрхийлье гэсэн бүсгүйчүүд, ээжүүд одоо байх юм бол магадгүй эр нөхөртөө зориулаад 30 мянган төгрөгөөр суглаа авчих. За тэгээд одоо азтан тодроод би чамд ингээд тэ автомашин бэлгэлж байна ханаа хайраа гэжээвэл гоё байхгүй юу. Тийм болохоор та бүхэн маань яг одоо суглаагаа аваад ороод ирээрээ. Суглаагаа идэвхтэй аваарай гэж бас та бүхнээсээ хүсье. За тэгээд comment бичиж байгаа хүмүүс хараахан байхгүй байх шиг байна. За мэдээж Grand суглаа гэдэг энэ хүү манай Facebook page хуудас бол албан ёсны Grand Systems-ийн одоо манай Grand суглааны Facebook page хуудас байгаа, 10,000 дагагчтай. Одоо бол яг хуу энэ Facebook page хуудсыг нэлээд идэвхтэй болгоё. Энэ хүү Facebook page хуудаснасаа за топ пэнэ тодруулъя, share азтнаа тодруулъя. Биднийг дэмжиж байдаг, үргэлж одоо гоё comment ыг илгээж байдаг comment азтангаа тодруулъя тий. Ганцхан өөрөө мэдээллийг аваад орхих биш, хүн болгон түгээж байдаг, бүх хүн сонсоосоо, мэдээсээ азтан болоосоо гэж бодож байдаг тэр share хийдэг хүнийг тодруулж гоё урамшуулъя гэдэг зорилгоор энэхүү одоо Facebook page хуудсан дээр бид бүхэн live аа явж байгаа шүү. Тэгэхээр та бүхэн маань сайхан идэвхтэй ороод ирээрэй. За тэгээд энэ гоё төмөр хөлгийг та бүхэндээ гаднаас нь харуулсан. За би дотор талаас нь бас одоо урд хянах хэсгийг харуулъя, тийм ээ. За өрүүл дээрээсээ одоо ерөнхийдөө бүхий л тохиргоогоо хийж болж байгаа. Дуугаа нэмээд тас чинь өрүүл дээрээсээ утсаараа аваад яриад тасалж болж байгаа гэх жишээгээр, тийм ээ. За тэг километртэй. За банк дүүрэн бензинтэй. За тэгээд өөрт нь бол одоо мэдээж шалавчийг аваад тавьчихсан, цонхны тэнийг наалгацсан люктэй. За суудлынх нь бүрээс болон энэхүү одоо деталийнх нь гялгар уут муутын ч хуулж амжаагүй. Тэгээ ийм сайхан машин бол таныг хүлээж юм. За тэгээд арьсан салон сахин судалтай. За тэгээд дөрвөн сайхан өвлийн дугуйг нь тавьсан байгаа. Зуны дөрвөн дугуй нь бол хойно багажинд нь таныг хүлээгээд, эзнээ хүлээгээд байж байгаа. Тэгэхээр эзнээ хүлээх явах уу, энэ машины эзэн нь болохоор яг та бүхэн маань юм. Энэ live ыг үзэж байгаа та нар маань юм. Тэгэхээр та бүхэн яг одоо суглаагаа аваад ороод ирэх юм бол энэ машиныг та өөрийн болгоно гэсэн үг юм шүү гэж та бүхэндээ хэлэх байна. За. Манай admin ууд орж ирээд энэ Grand Systems рүүгээ share лчихгүй юм болов уу? Тэгвэл бас олон хүн орж ирэх болов тий. За манайхан гоё ямар ч байсан share хийгээрэй. Манайхан өөрсдөө гоё share хий. Одоо үзэж байгаа 3 4 хүн маань гоё share хийгээд тий. Өөрсдийнхөө дотны найзуудыг гоё mention хийгээд ингээд явъя. За тэгээд мэдээж одоо ойр дотныхоо хүмүүсттэй энэ машиныг аваарай, 30 мянган төгрөгөөр машинтай болоорой, машинтай болчоосай гэж бодож байгаа найзуудыгаа ч юм уу share лээд гоё mention хийгээд те мэдээллийг хүргээрэй гэж бас та бүхэндээ хэлэх байна. 2025 оны 1 км-тэй мөнх хадаагаас худалдаж авсан гоё машин бол та бүхэнд бол одоо очих гээд эзнээ хүлээгээд байж ин да. Тэгэхээр мэдээж эзэн нь бол та юм чинь, та өөрөө юм чинь. Яг одоо энэ live ыг үзээд энэ одоо live аас нэг хүн азтан болж тодрох юм чинь, суглаа авсан хүн дундаас азтан тодрох юм чинь. Тэгэхээр манайхан гоё өөртөө итгэлтэй өөдрөг байгаарай. Хавар цаг болж ийн, дулаан орж ийн, өрөн орж ийн, цас ханзарж ийн, тийм ээ. Хүүтний ирч цаашилж, хөхүүрийн ам наашилж байгаа сайхан цаг ирж ийн. За тэгээ энэ өвөл бол нэг ч айхтар хүүтэрсэнгүү. Сайхан байлаа. За тэгээ морь жил сайхан хөнгөтөө сайхан гарсан. Энэ сайхан морь жилд цөмөрөө одоо ажил үйлс амжилт бүтээл гоё бүтэмжтэй сайхан байх болтугай гэсэн сайхан ерөөлттэй, тийм ээ. Ингиж гоё суглаандаа идэвхтэй оролцсон 30 мянган төгрөгөөр Land 300 автомашиныг өөрийн болгоод авах боломж байна. За мөн одоо Grand Systems бол нийгмийн хариуцлагын хүрээнд, тийм ээ, монголчуудаа ахуйн амьдралд нь хувь нэмэр оруулъя. Залуу гэр бүлүүдэд бас томоохон боломжийг бий болгож өгье. За бизнес эрхлэх гэж байгаа, гарааны бизнес эрхэлж байгаа бизнес эрхлэгч нарт, бизнесмэнүүдэд бас том боломжийг олгоё гэдэг. Жишээлх юм бол одоо за 30 мянган төгрөгөөр Land 300 автомашинтай болох боломж. 30 мянган төгрөгөөр 30 сая төгрөгтэй болох боломж, тийм ээ. 30 мянган төгрөгөөр за Ярамгийн Сакура хотхонд бол 51.7 м квадрат хоёр өрөө байртай болох боломж гэдэг. Энэ гоё боломжуудыг та бүхэнд олгож байгаа. Тэгэхээр бид бүхэн бол бас энэ нийгмийн хариуцлагын хүрээнд энэ улсын хооронд болж бүтэхгүй байгаа маш олон асуудлууд байна. Дээд нь хөлөө олохгүй бол доод нь суурь олохгүй гэдэг шиг, тийм. Энэ цаг үед маш гоё зүйлийг хийж байгаа газар бол Grand Systems. Гол нь бид бүхэн бол зөвшөөрөлтөй, баталгаатай, нөөтийн баримттай, таныг хулихдий, луйвардий, тийм ээ, тийм бодлогогүйгээр ил тод шулуун шударга явагддагаараа онцлог байгаа. Тэгэхээр та бүхэн манаас одоо live ыг маань үзэж байгаа болон live ыг нөхөж үзэж байгаа хүмүүс маань судлаад үзээрэй. Grand Systems. Бид бүхэн бол нийтдээ 1000 төгрөгөөр бол 13 дөрвөн ширхэг машиныг өгсөн байна. Зөвхөн 1000 төгрөгөөр та суглаа аваад, за, автомашинтай болж байгаа бол 13 дөрөв дэх удаагийнхаа машиныг бол бид нэр өгсөн байгаа. Хамгийн сүүлийн одоо 13 дахь удаагийн маань машиныг Хэнтий аймгаас бодвол Батширээ сумаас бол аваад явчихсан. Хэнтигийн залуу байсан. Тэрний өмнөх 12 дахь машин Crown байсан. За, тэрхүү Crown машиныг бол бас Хэнтигээс аваад явсан. Тэрний өмнөх Camry 50-ыг бол Эрдэнтээс, Эрдэнтийн цахилгаан төгөөд ажилладаг Бэлгүүн гээд залуу бас ирээд аваад явсан, тий. Ерөөсөө одоо тэр Camry-г бол авъя гэсэн хүн бол шинэ жил он гарахаас өмнө, 25 он гарахаас өмнө, за, нэг машинаа солиё доо. Машинаа нэг Camry болгочихсон гэж бодоод Facebook ухажсэн чинь манай live явж таарсан. Тэгээ Camry машин гэхээр нь суглаа аваад 1000 төгрөгийн бичлэг ороод үзсэн, азтан болсон. За, энэ бол аз гэдэг зүйл бол ерөөсөө ингээд үргэлж таны дэргэд байж байгаа, хажууд байж байгаа зүйл болохоор маш одоо амархан зүйл. Тийм болохоор яаж азтан болох уу гэж бодож байгаа, яаж азтан болдгийг гэж зорж асууж байгаа хүмүүс бол эхлээд суглаагаа авчих. Суглаа авсан хүмүүсээс мэдээж азтан болно. Та суглаа авчих юм бол азтан болно гэсэн үг ээ гэж та бүхэндээ хэлэх байна. За, тэгээд маш олон одоо азтангууд тодорсон. Азтангуудын сэтгэл хөдлөл маш гоё байсан. Өчигдөр гэхэд бол би 1 сая төгрөгийн азтаныг тодруулсан. Баян зүрх дүүргээс нэг сайхан эгч маань бол одоо суглаа аваад 1 сая төгрөгөөр, одоо 1000 төгрөгөө 1000 үржүүлээд 1 сая болгоод авч байгаа гэсэн үг. За, тэгээд суглаа авсан хүмүүс маань бас яаж одоо бидэнд суглааны код линкнүүд, суглаа шалгах линкнүүд, e-баримтын дугаар ирдэг вэ гэж бас их асуудаг. Тэгэхээр энэ мэдээллийг бас та бүхэндээ өгье. Grand Lotto CGMN гэсэн албан ёсныхоо Grand суглааны вебсайт руу орохоор тэнд одоо манай бүх идэвхтэй суглаанууд болон өмнөх тохирлын live уудыг үзэх боломжтой. Дээрээс нь удахгүй болох тохирлын мэдээллүүд байгаа. Суглаа шалгах одоо хэсэг байгаа, тийм ээ. Grand Lotto руу оронгууд яг гол дээр нь гар утсаар орж байгаа бол яг дэлгэцний чинь голд суглаа шалгах гэж байгаа. Компьютер буюу таблет ч юм уу юмар орж байгаа бол баруун дээд буланд нь суглаа шалгах гэсэн хэсэг байгаа. Тэр хэсэг дээр та өөрөө одоо утасны дугаараа хийгээд суглаагаа шалгах боломжтой. За, дээрээс нь энэхүү суглаанд бол хоёр аргаар оролцох боломжтой. Нэг нь дансны арга. Энэхүү одоо live ын pin post он дээр байгаа 52 22 14 66 23 гэсэн дансны дугаар руу 30 мянган төгрөгийг та шилжүүлээд гүйлгээний утга дээр утасны дугаараа бичээд илгээснээр та энэ суглаанд оролцоод энэ машиныг өөрийн болгох боломжтой болчихж байгаа. За, дээрээс нь Grand Lotto CGMN гэсэн вебсайтаар ороод мөн адилхан одоо утасны дугаараа хийгээд, араас нь суглаа авах тоо ширхгээ хийгээд, араас нь таны одоо, за, 5 суглаа болвол те 150 мянган төгрөг, утасны дугаараа шалгаарай гэдээ баталгаажуулах хэсэг гарч ирнэ. Тэрийгээ баталгаажуулчаад дараагийнх дээр дарангууд төлбөрийн хэрэгслээ сонгох, QPay юм уу банкар төлөх те, QPay-ээр төлөхтөө дараад, за, ингэнгүү танд програм автоматар random оор суглааны кодыг боловсруулад гаргаад ирнэ. За, тэгээд та төлбөрийн одоо өөрийнхөө ашигладаг банкны application ыг сонгоод төлбөрөө төлөөд, ингэснээр танд 1-2 минутын дотор суглаа шалгах линк болон e-баримтын дугаар таны гар утас руу одоо мессежээр очно гэсэн үг, тийм ээ. За, тэгээд та бүхэн маань нөтийнхөө одоо e-баримтыг бүртгүүлээд, татвараа нөтийн баримтаа эргүүлээд бүртгүүлснээрээ та одоо хувийн 22%-ийнхаа татварыг авчин, дээрээс нь нөтийн e-баримтаас бас азтан болох боломжтой. Ийм боломжуудыг бид бүхэн бол олгоод ерөөсөө л та бүхэндээ гоё тус дэм болъё. Мэдээж олон сайхан монгол хүн баярлуулж, тэрний цаана мянган мянган хүмүүс баярлаасай гэдэг зорилгоор бол энэхүү одоо юу хийж байгаа. За, тэгээд аз ёндоотой мэдээж одоо өөрийн болгоё гэж зорж байгаа хүмүүс маань машина аваарай. За, машины гоё гадна талаас нь жоохон харуулъя те. Ардал урдлын хэсгүүдийг харуулъя. За, тэгээд одоо салон деталийг харуулъя. Option ыг бас харуулъя гэж би бодож байна. За, асфальтын саарал өнгөтэй 2025 онд үйлдвэрлэгдсэн, тэг километртэй. За, мөнх хатаагаас худалдаж авсан. За, ийм сайхан машин бол таныг хүлээж байна. За, энэ машиныг бол та ерөөсө 30 мянган төгрөгөөр одоо яг өөрийн болох боломжтой. 30 мянган төгрөгөөр өөрийн болгоод авах боломжтой. Тийм ээ, 30 мянган төгрөг гэдэг бол бас ч гэж одоо тийм их мөнгө биш. За, мэдээж хэрэг одоо машина өөрийн болгож авъя, машинтай болъё гэж зорж байгаа хүмүүст бол маш боломжийн мөнгө гэж бодож байна. За, тэгээд ерөнхийдөө бол яг Асфальтын саарл өнгөтэй 1 км-тэй зах зээлийн үнэ нь 100 гаруй сая төгрөгийн үнэ ханштай байгаа, тийм ээ. За, энэ машиныг магадгүй та бүхэн маань өөрийн болгоод авчих юм бол за магадгүй өөртөө унсан ч болно, эсвэл зарсан ч болно. За, тэгээд сайхан дөрвөн дугуйг нь тавьсан байна. За, хойдолт нь бол одоо зуны дөрвөн дугуй нь бол сайхан скотчтой цэвэрлээд ингээд хийчихсэн байгаа, тий, соо шинээрээ. За, хойно ингээд зуны дөрвөн дугуйг нь хийчихсэн. За, ийм байна да манайхаа. За, тэгээ суглаагаа гоё идэвхтэй аваад ороод ир. Суглаандаа ороод ир. Энэ суглааг өөрийн болгоё. Энэ машиныг өөрийн болгоё, суглааг өөрийн болгох явах үү. Эхлээд суглаагаа өөрийн болгочих юм бол машин өөрийн болгох нь бол маш амархан шүү дээ, тийм ээ. За, мөн одоо бас манай Grand Systems дээр идэвхтэй явагдаж байгаа суглаанууд бол байгаа. За, бид бүхэн бол 1000 төгрөгөөр, за, аюулгүй, тийм ээ, тав тухын баталгаа болсон. За, Lexus IS 300, за, full option, тийм ээ, SR2 энэ гоё машиныг бол өгөх гэж байгаа. Тэр машин бол маш гоё машин. За, мэдээж хэрэг манай залуучууд Улаанбаатар хотод унахад бол тохиромжтой, бензин шатахуун бага зарцуулна. 100 км 4.8-аас 5.3 литр бензин зарцуулдаг. За, тэгээд 8 талын саад мэдрэгчтэй, сохор бүсний саад мэдрэгчтэй. За, урд яваа машин тулаад ирлээ гэхэд ослын зогсолт хийдэг. Хойно хөндлөн одоо хурж явах үед хөндлөн хүн мөн машин одоо ямар нэгэн амьтан ордорчин гүүхэд бол шууд зогсолт хийдэг. За, хоол зоонд явж байхад цагаан зураас дагдаг, тийм ээ, мэдэрдэг. Гэх мэтчлэн ингээд гоё тав тухтай. Тэгээд дотор салаанд суугаад явхад бол гадны дуу чимээ маш бага, стресс багатай. Тийм гоё одоо машиныг өгөх гэж байгаа шүү. Тэгэхээр манайхан гоё машинаа аваад, суглаагаа аваад ороод ирээ. Азийн дондоо идэхэд ороод ирээ гэж байгаа шүү дээ, тийм ээ. За, эндээс харуулъя л да. Grand Lotto руу орцгоё. За, вебсайт руугаа хамтдаа орцгоё, тийм ээ. За, өөрсдийнхөө Google буюу Safari хэсэг дээр Grand Lotto өө зөлгөө. За, Grand Lotto гэж биччихэнгүүт манай албан ёсны Facebook page юу вебсайт гараад ирж байгаа. Аа, зөлгөө, миний энэ data унаад байгаа юм шүү дээ. За, би data авдахыг төгөл гэсэн. За, тэгж байгаа харуулнаа. За, тэр бол машинаа гоё хараад байж байгаа. Машин нь бол ийм гоё машин байна. 2025 оны 1 км-тэй мөнх хадаад үйлдвэрлэг мөнх хадаагаас одоо худалдаж авсан Toyota-гийн албан ёсны түнш мөнх хадаагаас худалдаж авсан энэ гоё машин байна. За, тэгээд энэ машиныг өөрийн болгож, өөрийн машин болгох тэр хүн бол хаана байна, хэн байна? Авцгаая, тийм ээ. Аа, болохгүй байна. За, эндээс ингээл шууд явчих та. Тайлбарлаад өгчвөл манайх ойлгомжтой байх, тийм ээ. За, тэгээд энэ хүү машинд бол хоёр аргаар оролцох боломжтой. Нэг нь дансны аргаар. За, энэ хүү одоо live-ийн pin post буюу comment хэсэг дээр байгаа 52 22 14 66 23 гэдэг дансны дугаар байгаа. Энэ дансны дугаар руу нэг суглааны үн 30 мянган төгрөгийг та яг одоо шилжүүлээд энэ суглаагд оролцоод энэ машиныг өөрийн болгож байгаа гэсэн үг. За, дээрэс нь Grand Lotto цэгийн гэсэн вебсайтаар ороод, за, мөн суглаагаа худалдаж аваад энэ машиныг өөрийн болгож байгаа гэсэн үг ээ. Тэг 2025 онтой, 25 онд үйлдвэрлэгдсэн, за, тэг километртэй албан ёсны түнш мөнх хадаагаас худалдаж авсан Land 300 автомашиныг та яг одоо өөрийн болгоод аваарай. За, аз ёндоо гэдэг бол үргэлж одоо хүний дэргэд байж яадаг, тийм ээ. Үргэлж таныг дагаж явж яадаг ийм зүйл байдаг. Тэгэхээр мэдээж азандаа итгээд, ёндоондоо итгээд яг одоо энэ машиныг гоё өөрийн болгоод авъя гэж та бүхэндээ бас хэлмээр байна. За. За, ингээд одоо вебсайт руугаа орж, за, миний энэ data орж ирээгүй байгаа юм шиг байна. Ла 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 ла. За, гоё share хийгээд, share хийгээд манайхан гоё астангуудаа тодруулах цаг мөч ойртсоор байна. 11,600 суглаа гарсан. Тэндээс бол 2500 2500 нь бол зарагдчихсан байгаа. Тийм болохоор манайхан яараарай, суглаагаа аваарай, идэвхтэй оролцоорой. 30 мянган төгрөгөөр Land 300 автомашиныг өөрийн болгоод яг одоо авах боломж байна шүү. 30 мянган төгрөгөөр, 30 мянган төгрөгөөр та энэ машинтай болох боломжтой. Энэ бол 2025 25 онтой 1 км-тэй асфальтын саарл өнгөтэй Land 300. За, гонхоо машинд бол дутуу зүйл байхгүй. За, люктэй, цонхны хальс тэнийг наалгачихсан, шалавчийг аваад тавьсан, банкын дүүрэн бензин хийчихсэн байна. За, дээрэс нь өвөл зуны 8 ширхэг дугуйтай. За, ийм машин байна. Тэгээ мөнх хадаагаас авч ирсэн. Тэгэхээр Ер нь бол 30 мянган төгрөгөөр би суглаанд бол оролцсон. Манайхан баг л гоё 30 мянган төгрөгөөр өөрийн болгоод авчих боломжтой машин байна да. За тэгээд азтай яндаатай хүн мэдээж авах байх гэж би бодож байна. Тун удахгүй бас азтан маань тодорно. Тийм болохоор гоё суглаагаа аваад ороод ирээрээ. За машины тал дээр бол ерөөсөө одоо дутуу зүйл байхгүй. Бүх зүйл нь цоо шинээрээ, шив шинээрээ үйлдвэрээс ирсэн, тийм ээ. Ийм гоё машин байгаа. Тэгэд хэн аммаар байна? Авъя гэж байгаа хүмүүс нь гоё comment бичээ. Машин минийх ч гэдэг юм уу те. За гоё comment бичээд энэ машин минийх болно. Эсвэл машиныг би авнаа ч гэдэг юм. Эсвэл аз аз хурай хурай гоё comment бичээ л та. Нэг өдөр Яндорондоо аз аз гэсэн байна. За Golden Bogie гэсэн байна. За тэгэлгүй яг нэг л өдөр Яндорондоо аз хүсье. Таны ч машин байх боломжтой. Магадгүй та суглаа аваад азтан болохгүй ч гэсэн мянга мянган хүмүүсийг одоо баярлуулж гоё автомашинтай болох боломжийг нь та олгож байгаа шүү. Тийм болохоор гоё байна. Тэгээд мэдээж сая тэр Toyota CHR гээд 1000 төгрөгийн машины азтан болвол за яг үдэ нэг 17.8 суглаа авсан. Тэгээд би өөрөө азтан болвол болно л үз, болж чадахгүй бол тэр л үз, азтай нэг нь авна үз гэж одоо суглаа авсан. Тэгсэн чинь азтан болчихлоо гэж ярьж байсан. Тэгээ ерөнхийдөө бол бас манайхтай хамт одоо нэг жил гарan тий суглаа авч оролцсон тийм залуу байлаа. Бүхий л одоо автомашины суглаанд гоё оролцдог тийм залуу байсан. Тэгээд одоо нэг өдөр Азийн донд удаал гоё Land 300 гэдэг нөхөө юу Toyota CHR гэдэг машины эзэн болоод аваад явсан да. Тийм болохоор та бүхэнд ч гэсэн гоё тийм боломж байна. Тийм болохоор яг одоо гоё аваарай гэж бас та бүхнээс хүсье. За. За миний data болох нь уу? Яас удаа юм бэ юм мэдээлж. За. За ингэж байгаа машин дотор орж байгаад гоё тайлбарлаж өгье та хэдтэй, тийм ээ. За машин дотор орж сууж байгаад за Grand Lotto руу яаж орох уу гэдэг мэдээллүүдийг хүргэе. За. За тэгэхээр манайхаа ийм байна. Эндээс ингээ харагдаж байгаа бах тий. За энэ люкийг хаач. Аа машин амтарсан шүү дээ. За люкийг хаач. Энийг хаач тэгэхгүй бол гэрэл авах байна. За одоо амтраач. За. За тэгэхээр та бүхэн маань яаж хэрхэн оролцох вэ гэхээр за энэ хэсэг дээр харагдаж байгаа Grand Lotto, Grand Lotto CGM гэсэн вебсайт руу орж болно. За энэ рүү вебсайт руу зочилж оронгууд хамгийн эхэнд нь за манаас цорын ганц ялагчтай хонжуурт суглаа гэж байгаа. Албан ёсны зөвшөөрөлтэй компани Grand суглаа. За өмнөх одоо хонжууруудын маань азтан болсон хүмүүсийн зургнууд нь ингээ харагдаж идэг. За ингээд доош нь гүйлгээд харах юм бол идэвхтэй суглаа. За 25 25 онд тэр тэг километртэй нэр төрийн баталгаа болсон Land 300 автомашин бол харагдаж байна. Энэ дээр ингээд шууд оролцох, тийм ээ. За утасны дугаараа хийн. Энэ дээр жишээлх юм бол ингээд утасны дугаараа хийлээ 5 алхам байгаа, тийм ээ. Дараагийнх. За цуглаа та суглаа худалдан авах тасалбарын тоо ширхгийг оруулна. За би 5 суглаа авъя. За 5 суглаа Land 300 за 25 онтой энэ машинаас 5 суглаа авч байгаа юм байна. 150 мянган төгрөг таны утасны дугаарыг нь баталгаажуулж сайн хараарай. За ингээд төлбөрийн хэрэгсэл QPay руу банкаар. За QPay-г сонгоцсон. За ингэнгүүт танд автоматар суглааны код гараад ирж байгаа. За энэхүү суглааны кодыг бол програм random оор за ингээд одоо боловсруулж тань руу илгээдэг. Хэн нэгэн одоо гар хөлөөрөө, тийм ээ, суглааны кодуудыг бичээд шивээд тань руу илгээж байгаа зүйл байхгүй. За ингээд та доороос нь өөрийнхөө одоо ашигладаг банкны application ийг сонгоод төлбөрөө төлчих боломжтой. Ингэснээр танд 1-2 минутын дотор суглаа шалгах link болон за и баримтын дугаар таны одоо гар утсанд мессежээр очноо. За бид бүхэн бол Land 300 автомашины 30 мянган төгрөгөөр одоо танд өгөхөд бэлэн болсон байгаа. За мөн одоо том мөнгө том боломж 30 сая төгрөгийг бус мөн одоо 30 мянган төгрөгөөр та 30 сая төгрөгтэй болох боломжтой болвол за Яармгийн одоо Сакура хотхонд байрлалтай 2 өрөө 51.7 м квадрат 2025 онд ашиглалтанд орсон цоо шинэ хүн амьдарч байгаагүй, тийм ээ. Ийм гоё байрыг танд өгөхөөр бэлдсэн байгаа. 30 мянган төгрөгөөр та суглаагаа аваад ороод ир. Суглаагаа аваад ороод ир, тийм ээ. За жишээлх юм бол Land 300-ийн маань хувь. За эндээс бас та бүхэн харах боломжтой 21% дүүргэлттэй явж байна. Энэ нь бол одоо нэг 2500-аад орчим суглаа зарагдсан байгаа гэсэн үг. За араас нь 1000 төгрөгөөр та одоо бас азтан болох боломжтой, тийм ээ. За Lexus IS 300 автомашин 1000 төгрөгөөр та оролцох боломжтой. Мөн л адилхан шууд оролцох гэл түрүүний 5 алхмын дагуу оролцоод машина авчих боломжтой, суглаагаа авах боломжтой тий. За мөн дансны аргаар оролцох боломжтой. 52 22 14 66 01 гэсэн Grand Systems-ийн дансны дугаар руу та бас одоо нэг суглааны үн 1000 төгрөг тийм ээ. За 10 суглаа бол 10,000 төгрөг тий. Гүйлгээний утга дээр нууцны дугаараа бичиж илгээгээл ингээд энэ суглаагаа одоо өөр юм болгоод энэ машиныг өөр юм болгох боломжтой. За 2016 оны 12 онд үйлдвэрлэг 12 сард үйлдвэрлэгдсэн, 26 оны 2 сард Монголд орж ирсэн тийм ээ. Монголд яваагүй. За хибрид 2504 дугуй хөтлөгчтэй. За энэ хүү IS-үүд дундаас тийм ээ. IS дотроос бол ийм дөрвөн дугуй хөтлөгчтэй машин бол маш ховор байдаг юм байна. Дөрвөн дугуй хөтлөгчтэй загвар нь маш ховор байдаг юм байна шүү. Тэгэхээр та бүхэн маань яараарай. Энэ гоё машиныг өөрийн болгоорой. 5 дугуйтай аюулгүй байдлын баталгаа болсон тий. Энэ гоё машиныг та өөрийн болго. 98 мянган км явсан, автомат механик хосолсон хурдны хайрцаг, 8 талын саад мэдрэгч, автомат зогсолтын тормоз, жолооны хурднаас араагаа солих, шилжүүлэх боломжтой. За тэгээд хурж болох хамгийн дээд хурд нь 200 км цаг. За милийн одоо дээд хязгаар бол 260 км цаг гэж байсан баха. Тэгэхээр энэ машин бол дээд нь 200 км цагийн хурдтай явах боломжтой. Хурд одоо хурд хүч сайтай тийм ээ. За тэгээд хосолсон дундаж шатахуун зарцуулалт нь бол 4.8-аас 5.3 литр бензинийг 100 литр 100 км-т бол зарцуулдаг. За тэгээд R17-той бод гоёлын ободтой, өөрийн дэлгэц хөгжимтэй, арьсан карбон салонтой, USB AUX, өөрөөсөө 110 вольтыг бол одоо цахилгаан гаргана тийм ээ. Тог гаргана 110 вольтоор. За тэгээд 5 хаалга smart, урдаа яваа машины даган, замын цагаан зургаас мэдэрнэ, урд саад мэдрэгч, автомат зогсолт, ухрах үеийн хөндлөн одоо хөдөлгөөн хянана. За тэгээ хажуугийн сохор бусын мэдрэгчтэй, хоолой ойрын гэрэл автоматар шилжүүлдэг. Ийм гоё машиныг та 1000 төгрөгөөр яг одоо авах боломжтой шүү манайха. 1000 төгрөгөөр авах боломжтой. 1000 төгрөгөөр. За дээрэс нь iPhone 17 Pro утас тийм ээ. Та 1000 төгрөгөөр суглаа аваад энэ утсыг өөрийн болго, таны утас. За хүн бүр одоо азийн суглаа үнэгүй. За нэг хүн нэг л суглааны одоо нэг утаснаас, утасны дугаараас нэг л суглааны эрх худалдаж авах боломжтой. Гэхдээ үнэгүй. За тэгээд энэхүү үнэгүй суглааны маань хонжуурын сан болвол 1 сая төгрөг, 500 500 мянган төгрөгийн хоёр азтан тодорноо. За тэгээд 1 сая төгрөг, за 1000 төгрөгийг одоо 1000 дахин үржүүлээд 1 сая төгрөгийн эзэн болох боломжтой. Ийм байна. За тэгээд одоо удахгүй болох тохиолдлууд гэх юм бол магадгүй ингээ харж байхад бол юу аж байх шиг байна уу гэхээр за 17 Pro-гийнх бол бас энэ 7 хоногт дүүрчих магадлалтай. За энэ үнэгүй суглаа бол дүүрчих юм байна. 1 сая төгрөг бас дүүрчих магадлалтай. Тэгэхээр 5 дахь хагас бүтэн сайнаас бол азтангуудаа тодруулах юм байна. За тэгээ тохирлын ялагч жишээлх юм бол 17 Pro утсыг бол азтанг одоо үзье гэх юм бол ингээд шууд live үзэх гээд дарангууд эндээс шууд ингээд тэрхүү одоо 17 Pro утасны тийм ээ live-ыг тодруулсан өдрийн live ингээд шууд явж байгаа гэсэн үг. За ингээд Улаанбаатар та бүхэн ингээд үзчих боломжтой. Цаг 15 минут аль хэдийнэ болсон байна. Одоо ерөнхийдөө азтангаа. За тэгээд Аз Индондоо идэхэд манайхан гоё ороод ирээрээ, суглаагаа аваарай гэж бас та бүхнээсээ хүсэх байна. За За тэгээд 30 мянган төгрөгөөр танд Land 300 автомашиныг өгөх гээд байгаа шүү дээ. 30 мянган төгрөгөөр Land 300 автомашиныг өгөх гээд байгаа. За машиныг гоё харуулъя. За машины өшөө гоё та бүхэндээ харуулъя. За машиныг харж иж манайхан ч бас суглаагаа авдаг шүү. Ер нь бол за ийм машин. За гадаа сайхан дулаахан байна. Өө өнөөдөр янз юм байна. Сайхан байна шүү дээ гадаа ч. За тэгээд 30 мянган төгрөгөөр Land 300 автомашиныг өөрийн болгоод аваа гэж байгаа шүү дээ. За тэгээд мэдээж live-аа бол хадгалчихна. Тийм болохоор та бүхэн маань бас зав заагаараа үзэж байгаад газ одоо суглаагаа аваад дүүргээрэй гэж бас та бүхэндээ хэлэх байна. За тэгээд яг өдрийн цагаар live явж байгаа болохоор бүгдээрээ бас ажил төрөлтэй. За тэгээд одоо магадгүй ажлынхаа цайны цагаар бол цай манд орж байгаа гэж зөндөөл зүйлүүд байгаа байх. Live хадгалагдаад үлдэнэ. Ер нь бол одоо суглаа маань 2500 орчим зарагдчихсан байна. Тийм болохоор та яарад суглаагаа аваарай. Азтан маань удахгүй тодорно гэсэн үг. Азтандаа бид бүхэн өгөх гэж байгаа Land 300 машина та бүхэндээ бас гоё харуулад live хийлээ. Тэгээд мэдээж хэрэг Азийн доогоор дүүрэн байгаарай, азтай одтой байгаарай. Энэ машиныг л өөрийн болгохыг хүсч байвал яг одоо 30 мянган төгрөгөөр суглаагаа авчих. Grand Systems-тэйгээ нэгдчих. Тэ? Ингэснээр та энэ машиныг өөрийн болгочихж байгаа. Өөрийн болгосноороо та азтан болсноороо тэ мянган мянган одоо энэ машинд оролцсон хүмүүс танд гоё тэ сэтгэлийн дэм өргөсөн байна. Магадгүй та суглаа аваад өөр нэгэн азтан болох юм бол таны энэ суглаа авсан гоё сэтгэл зүйн гэсэн азын машиныг бол нэг гэр бүл аваад цаана нь одоо хань ижил үр хүүхдүүд нь за ах トゥ аав ээж шамраг садан одоо юу байдгийг нутаг усных нь бүгд сайхан баярлах тэр мөч бол ирэх юм шүү. Тэгээд энэ гоё машиныг өөрийн болгоод аваарай гэж бас та бүхэндээ хүсье. За 25 25 онтой тэг километртэй за Toyota-гийн албан ёсны одоо түнш болох тийм ээ мөнх хадаагаас худалдаж авсан мөнх хадаагаас худалдаж авсан Land Cruiser 300 автомашин Land Cruiser 300 автомашин бол танд очих гээд ингээд хүлээгээд байж байна. Тэгэхээр эзэн нь бол яарад гэж суглаагаа аваад ороод ирвэл маш хурдан одоо азтандаа өгмөр байна. За ийм гоё одоо шаргал салонтой тийм ээ. За карбон салон гэж ярьдаг да ер нь хүмүүс бол. За тэгээд хойно нь бол одоо дөрвөн ширхэг зуны дугуйг нь тавьчихсан байна. Өвлийн дөрвөн дугуйг нь бол одоо тавьчихсан байгаа. За тэгээ банк дүүрэн бензинтэй дутуу ачлаа. За банк дүүрэн бензинтэй. За люктэй. За тэгээ суудлын гялгар уудмуудын туулаагүй сайхан шинээрээ байгаа. За тэгээ шалавч юмнуудыг аваад тавьчихсан. За ийм гоё машин байна да. За тэгээд люктэй, люк нь онгоон. Люкээрээ толгоогоо гаргаад гашгараал давхин шүү дээ. За тэгээд одоо арьсан солгон сахин суудалтай. Ийм л байна да. За энэ суудлын бүрээс мөрөөс мөрөөс гоё юм уу? Ачин гоё. За тэгээд одоо хоошоогоо ингээд агааржуултын тий одоо парын юу агааржуулт парны хэсэг байна. Өөрөө эндээс тохируулаад явчих боломжтой. За энд одоо нөгөө нэг тамхины одоо үнсний асаагуур тамхины асаагуур байж ах жишээний. За энд бол ингээд одоо Type C залгуур залгаад уцаас нийлээд ингээд явчих боломжтой. Ийм гоё машин байна шүү. За тэгээд одоо Монгол орны өнцөг булан бүрээс тийм ээ ажиллаж хөдөлмөрж амьдарч байгаа мөн одоо дэлхийд дахинд ажиллаж хөдөлмөрлөж амьдарч байгаа монголчууд маань бол хаанаас ч ороод авчих боломжтой. Хоёр аргаар оролцох боломжтой. Grand Lotto CGM гэсэн вебсайтаар ороод авах боломжтой болвол Grand одоо систем Grand суглааны албан ёсны үгүй ахгүй ханд 52 22 14 66 23 гэдэг одоо дансны дугаарт нэг суглааны үн 30 мянган төгрөгийг шилжүүлээд гүйлгээний утга дээр нуцны дугаараа бичиж шилжүүлснээр та энэ машиныг одоо өөрийн болгож гинэ гэсэн үг шүү тийм ээ. За Grand Lotto CGM гэсэн албан ёсны веб хуудсан дээрээс ороод авах боломжтой. За манай Grand суглаа бол эд мөнгөний хонжил суглаа явуулах сангийн яамны зөвшөөрөлтөй Монголын хөрөнгийн биржид бүртгэлтэй. За ийм газар байгаа. Тэгэхээр та бүхэн маань гоё идэвхтэй сайхан оролцоо суглаагаа аваарэ гэж бас та бүхнээс хүсэх байна. За лукийн нийтжүүл ийм сайхан харагдаж чинь тэнгэр харагдал хөх тэнгэр хөх тэнгэр харагдал явж явах нь шүү дээ. Ингээл энд одоо магадгүй таны хайртай хүн чинь те гэр бүлийн чинь хүн эсвэл одоо ижи аав нь суугаал за эр нөхөр нь суугаал одоо бүсгүй нэг сайхан эмэгтэй хүн очих юм бол өөрөө жолоогоо бариад нөхрөө суулгаад үр хүүхдүүд нь хойно инээлтэл аз жаргал дүүрэн ингээд явах боломжтой. 30 мянган төгрөгөөр энэ гоё боломжийг атгаад ав. Яг одоо суглаагаа авчих. Яг одоо суглаагаа авчих манайхаа. Мэдээж суглаа одоо авах юм бол би уг нь бол олон хүн үзээд гоё comment бичээд та бүхэн маань гоё share хийгээ түмэн түгээгээд өгөх юм бол би суглаа авсан, яг одоо суглаа авсан, хувийн нэмэгдүүлсэн хүмүүсээсээ гоё тэр хүмүүсийг гоё тодруулаад милайд энэ төр гэж бодсон чинь за яг бол бас live ын маань цаг тохиромжтой биш байх шиг байлаа. Тэгэхээр орой бас live хийж үзье тийм ээ. 13 цаг гэдэг бол бас яг ажилтай үед бол бүгдээрээ цайндаа гарах, ажил төрлөө амжуулах, наашаа цаашаа гэд ингээд явж байгаа бах. Тийм болохоор орой та хэдийгээ нэг тараад ажил тараад замын төгжрөл явж байхад ч юм уу эсвэл одоо гэр гертээ хараад нэг хоол цайгаа идээ сайхан амарж байхад нь бас нэг live хий. Тэгэхээр тэн дээр бол илүү олоолаа орж ирэх болов уу гэж би бодож байна. За тэгээд ийм сайхан одоо машиныг та өөрийн болгоод аваарай гэж бас та бүхнээсээ хүсэх байна. Land 300 автомашин. За энэ бол яг хөө миний нөгөө нэг энэ шалаж малвчаа ингэж арчдаг муу алчуур юм байгаа юм шүү. Ингээд нөгөө хүн амтаа суухаар чинь нөгөө шинэ машины муухай болгочих гээд байгаа байхгүй. Тэгээд би ч одоо энэ чинь ингээ хайрлаад байгаа шүү дээ. За ингээд суудлал муудлал бол ингээд автоматар эндээс ингээд хажуу талаасаа шууд удирд чинь те суудлаа ингээд хойшлуулчин, ингээ уршлуулчин. Бүх тохиргоо нь эндээсээ ингээ хийгдчихнэ. Энэ машин байна да. За тэгээд одоо smart горимтой үйл ерөнхийдөө бол өрүүлэн дээрээсээ бүх үйл системтэй smart дэлгэцтэй те ийм сайхан машин. Тэгээд ер нь бол яг одоо нөгөө нэг бүхий л одоо яг сүүлийн үеийн машинд байдаг бүхий л тоног, бүхий л зүйлүүд нь байгаа. Энэ ингээд сахин салаан молон бол илүү гоё юм аа. Юм л бай шүү дээ манайхан. Тэгээд шинэ машин гэдэг чинь ингээд ерөөс цоо шинээр байх юм өө. Хаалганы хаймар маймрыг та нар харж л байх тий. Нугас нугас нугасанд ч тооцоолго. За ийм байна. За тэгээд live аа гин хүрээ дуусгая дөө. Тэгээд live аа мэдээж хадгалчин та бүхэн маань гоё үзээд цуглаагаа аваад Land 300-аа өөрийн болгоод 30 мянган төгрөгөөр энэ машиныг та өөрийн болгох боломжтой. Ерөөсө 30 мянган төгрөг л хангалттай. За магадгүй 60 мянга, 90 мянга, 100 мянга тий 90 мянга, 120 мянга, 150 мянга гэл одоо авах боломжтой. Олон суглаатай байвал бас магадлалын хуваараа азтан болох магадлал өндөр гэж бодоод суглаа авдаг хүмүүс ч байдаг. Тийм болохоор та нар маань гоо суглаагаа аваарай. Тэгээд Азийн догоо үзээрэй гэж байгаа шүү дээ. За ингээд Toyota одоо ингээ яарлаг марлагын хуулаагүй л шүү дээ. Тэгэхээр үүлхэн дээрээ хүртэл чинь ингээ яарлагтай байгаа шүү. Цоо шинээрээ байгаа шүү. Ерөөсөө би нэг live хийх чил гаражаас гаргаж нэг ийшин тийшин хаяа нэг цирк рүү эсвэл хүрээлэн рүү те авч явж гин. Түүнээс биш ерөөсөө хөдөлгөж байгаа юм байхгүй. Ийм машин байна. За тэгээ бүгдэнд нь аз хүсье, амжилт хүсье. Мэдээж суглаа авсан хүмүүс дундаас бол азтан тодордог. Тийм болохоор эр зэргийн баяраас өмнө энэхүү сайхан машиныг сайхан азтандаа тодруулж өгье. Нэг сайхан аавд, нэг сайхан одоо эр хүнд тийм ээ. Land 300 автомашинтай болох боломжийг нь олгоё тий. Тийм болохоор та нар маань гоё суглаагаа аваад ороод ирээрэй гэж бас та бүхэндээ хүсэх байна. Тэгээд мэдээж хэрэг мэдээж хэрэг бид бүхэн болвол эд мөнгөний хонжоо суглаа явуулах сангийн яамны албан ёсны зөвшөөрөлтэй Монголын хөрөнгийн биржид бүртгэлтэй Grand Systems гэх хувьцаат компани 30 мянган төгрөгөөр Land 300 автомашинтай та болох боломжтой. Тэгэхээр хоёр аргаар оролцсон Grand Lotto цэгийн гэсэн вебсайтаар ороод суглаа авах боломжтой. Мөн одоо Grand суглааны 52 22 14 66 23 гэсэн хаан банкны дансны дугаарт за нэг суглаа 30 мянган төгрөг гүйлгээний утуудын утасны дугаараа бичиж илгээснээр энэ машин таних болж байгаа гэсэн үг. За ингээд та бүхэндээ аз хүсье, амжилт хүсье, амьдралд нь сайн сайхныг хүсье, суглаагаа аваарэ. За тэгээд ингээд live аа дуусгая дөө.